Ажи. За, өнөөдөр хичээлээ шинэ жил эхэлж байна. Өнөөдөр бас хичээлээ тараад ирж явах шиг, гараад ирж явах шиг байна. Сэтгэгдэл ямар байна? Оо, өнөөдөр хичээл гоё орсон. Нөгөө засаг даргын хичээлийг үзэхэд. Ерөнхий сайд уу? А тий, ерхий сайд. Аха. Захиа явуулсан гэсэн захиан дээр нэр юу гэж байна? Захиан дараа тэгэл олон нийтийн ер нь захим сүлжээгээр битгий хамаагүй хүнд мэдээлэл өгөөрэй гэх тийм юм бичсэн байсан. Сургамж болгоод бус найзуудтай ч гэсэн тийм сургамж хийсэн байсан. Тэгээд их хилээ ер нь дэлхийд мандуулж яваарай гэсэн байсан бас. Тий. Өнөөдөр танай ангид ямар ямар хичээл орсон? Өнөөдөр уг нь 7 хичээл орохсон. Тэгээд эхний 2 цаг нэг монгол хэл оролт харсан. Тэгээд Монгол хичээл шууд гоё байсан уу? Гоё ясан. Ерөнхий сайдын захиагаар хүлээж авсан чинь ангийнхан нь юу гэж байна? Ямар гоё юм бэ гэдэг хэвчсэн. Амар инээгээл хэс бүгдээрээ. За, өөр чи ингээ найзуудтай болон багш нартай хандаж үг хэлвэл. Аа, хичээлийн шинэ жилийн баярын минь төргий, тэгээд энэ жилдээ хичээлдээ сайн сураараа гэж хэлье.